Монгол улсын гадаад харилцааны дэд сайд амар төв шин Бүгднайрамдах боцвануулсын гадаад харилгийн сайд Лимон Ганка Кавапи нар дипломат харилцаа тогтоох тухай хамтарсан албан мэдээнд Нью-Йорк хотно энэ сарын 6-нд гар өсөх зурлаа. Бүгднайрамдах боцвануулс нь 2 цагаар өмнө хамтай 1966 онд Их Британаас туслаар тогтоохтой хамгийн буурал ус байсан бол хурдтайгаар хөвжөн одоо дэлхийн дунд чаас тээгур эдийн төсөлтэй ус болсон байна. Монгол ботсвана улс нairsag харилцан сонирхсон салбаруудад хамтын ажиллагаа хөгжүүлэхийг ирмэлцэж дипломат харилцааны тухай вени конвэс нэгдсэн үндэстний байгууллагын дүрм олон улсын эрх зүйн зарчим хим хэмжээг баримтлагаан тохиролцсон. Дипломат харилцаа тогтоосноор хоёр талын хооронд харилцан ашигтай салбаруудад хамтын ажиллагаа хөгжүүлэх олон улсын байгууллагуудын хүрээнд харилцан дэмжлэг үзүүлэх хамтарсан ажиллах илүү боломж нэгдэж байгааг талууд онцолжээ. ЕХО Монгол улс нэгдсэн үндэстний байгууллагын гишүүн бүх улстай дипломат харилцаа тогтоох зорилтыг бүрэн хэрэгжүүлж нийт 192 гишүүн улстай дипломат харилцаа тогтоолоо.